Алтан навч хийслээ Айн шоу буцлаа. Kids Toys тоглоомын дэлгүүрт цүнх, гутлын ууд, панел гэх хичээлийн хэрэгслүүд худалдаалж эхэлсэн. Өнөөдөр би Rio Tinto парк дээр байна. Таван азтай ёндоотой хүүхдүүдэд нэг таван цүнх өгч. Одоо хүүхэд байхдаа бол 9 сарын 1-ийг бол маш их догдолж хүлээдэг байлаа. За, сайн уу хүүхдүүд ээ, сайн уу, сайн уу? За, манайхан сургууль сурдаг хүүхдүүд нөө? Kids Toys гэх тоглоомын дэлгүүр мэдэх үү? Мэднэ. Хэддүгээр гэсэн бэ? Нэгдүгээр анги, энэ жил хоёрт орно. Аа, тийм үү. Хүрд үзээгүй байгаа юм байна тий? Хүрд үзээгүй, би тэгэхдээ хүрдээ жоохон цээжилсэн. 君の虜になってしまえ。 За, тэгвэл нэг л асуулт асууж. 2 2 2 хэд вэ? 2 2 юм. Хоёрын хүрдээ арай цээжлээгүй байгаа. Тав эднэрээ л эднэр. Аа, тийм үү. 5 хүрдэг бас сайн мэдэх үү? За, 5 5 1 хэд вэ? 5 1 юу? Нэгийг нь цээжлээгүй, хоёр бусдыг цээжилсэн. Аа, тийм үү. 5 2-ын 5 2-ын 10. 5 2 10. За, шууд мундаг. Оо. Чи ямар цүнх авсан юм өөрөө? Бэлгээш надаа нэг юм нүг би ягаан цүнх өгсөн байхгүй юу? За, яг энийгээ нэг ээлжинд бас үүрчихэд тий. Аа, за, ийм лабубутай. За, сайн сураарай. За. За, баярлалаа. Хэддүгээр анги үү? 6. Одоо 6-т орно. Одоо 6 дугаар ангид орох юм уу? Тийм. Тэгээ хүрд мүрдийг бол гаргахгүй сте. Гаргах. Yeah, boy. 9 9. 81. 7 7. 60 даа. Ойр хичээлээ 7 7. 49. Аа, зуны даалгавар өгсөн мэт те. Өгөөгүй. Яана ээжтэй хамаг мэддэг юм аа хоолдогоо байлээ. За, одоо ганцхан хүрдэнд асууж бол шууд ялагч боллоо. За. 8 9. 8 9. Яа. Хүүе. 8 9. 72. Yes. Йоо. За. Хичээлийнхаа хэрэгслээ бэлдэж амжсан уу? Амжаагүй байгаа. Өө, амжаагүй байгаа юу? Аа. Ашгүй, ашгүй. Kids Toys гэж тоглоомын дэлгүүр мэдэх үү? Мэднэ. Сонсч ирсэн үү ер нь? Ер нь сонсч ирсэн. Оо. Лабубутай цүнх гараад ирлээ шүү дээ. Баярлалаа. За, онц сураарай. За. Хүрдээ сайн давтаарай заа юу. За. Хөөе, чи яагаад За, дүү ичээд ах шиг байна. Эгчээс нь асуулт асуучих уу? Эгч нь хэддүгээр анги гэсэн бэ? 5. Оо, тавдугаар анги. Зуныхаа даалгавраа хийсэн үү? Даалгавар өгөөгүй. Оо, даалгавар өгөөгүй юм уу? За, 8 8 хэд билээ? 64. Оо, ямар мундаг юм. Одоо сүүлийнх. 7 9. 63. Оо, ямар мундаг. За. Kids Toys гэх тоглоомын дэлгүүрийг мэдэх байх юм дөө. Сонсч ирсэн ер нь. Дүүдээ өнөөдөр ийм хөөрхөн. Оо, Cry Baby биш үү? Тийм цүнх. За. За, баярлалаа. Баярлалаа. За, онц сураарай. Манай дүү яагаад ичээд байсан бэ? Ичээ. Жоохон ичээд. За, зогч. Ап, цохор. За, баярлалаа. Зогсох юм уу? Зогсох юм уу? За, зогсох юм уу? За. За, хаа урж байгаа бэ хүүхдүүдээ? Хэддүгээр анги вэ? 9. 9 дугаар анги. Үу. X-ийг олсон уу? Юу юм? Тоо, математик. Олсон. Пифагорын теорем юу вэ? Мэдэхгүй. 9 дугаар анги те? 9 дугаар анги гарч одоо ямар асуулт асуух вэ? Пифагорын теорем мэдэхгүй. За, язгуур дор хүрд 52-ыг үржих нь 48 хэд вэ? За, удлаа, удлаа. 8 8 9. 72. Оо, nice. 9 9. 81. Оо, энэ хүрдийг бол гаргахгүй. Манай арай жоохон ахисан төвшний юм асуумаар байх юм. Kids Toys тоглоомын дэлгүүр мэдэх үү? Аха. Хаяг нь хаана байдаг мэдэх үү? Аха. Kids Toys-ын хаягийг хэлчих. Тэгэл шууд ялгач. Хаан уулын ийм ард. Өөр Чингис ийм ард. Өөр. 10 дугаар оролт ийм арт. Аха. Одоо ганцхан. Бөмбөрийн Аа, бөмбөр байхгүй. Ард кино театрт нэг байдаг. Kids Toys-ын ах эгч нар нь дүүдээ өнөөдөр хүрдээ энэ одоо эрэгтэй хүүхдэд. Опа, энийг хичээлийнхаа цүнх мөнхийг бол бэлдсэн гэсэн шүү дээ. Цүнх аваагүй. А, цүнхээ аваагүй гэсэн юм. Ашгүй, ашгүй. Цаа. Түр таалагдж байна уу? Таалагдж байна. Онц сураарай. Маш их баярлалаа. За. Kids Toys. Сайн уу? Аа, за. Манай дүү. Чи хэддүгээр анги? Би одоо дөрөвт орно. Одоо дөрөвдүгээр ангид орох юм уу? Аха. За. Хичээл хэрэгслээ бэлдэж амжсан уу? Одоо дэвтэр ном бол бэлдэж амжаагүй. Цүнхээ бас арай аваагүй байгаа. Цүнхээ аваагүй байгаа. Аха. Чи ийм цүнхтэй болмоор байна уу? Болно л. Ийм цүнхтэй болмоор байна уу? Болмоор байна. За, тэгвэл ах нь чамаас нэг мангар амархан асуулт асууя заа юу. За. 8 5-ын хэд вэ? 8 5-ын A few moments later. 8 5-ын 4 8 5-ын 4 4 40. Yeah. Хариулахгүй юм болож. За, 3 3-ын 20. Оо. Зуны талбар өгсөн үү? Багш нь. Өгөөгүй. Өө, зуны талбар өгөөгүй юм уу? 3 3 9 шүү заа юу. За. За. Одоо бүр амархан. 2 2-ын. Энийг хариулчих. 4. За. За, ингээ ялагч болсон. Цаана онц сураарай. Хүрдээ сайн цээжлээрэй. За. За, саяных яасан юм цовоо сэргэлэн охин байна. Ба нийт хүүхэд багчууддаа хичээлийн шинэ жилийн баярын мэндийг хүргэе. За, тэгээд Kids Toys-ийн бүх салбаруудаар цүнх, панел, за гутлын уут гэсэн юм хичээлийн хэрэгслүүд худалдаалж байгаа. Та өөрт ойр байрлах Kids Toys-ийн дэлгүүрүүдээр үйлчлээд хүүхдийнхээ хичээлийн хэрэгслийг бэлдээрэй. За, өөр бас олон тоглоомууд байгаа. Бас олон хямдрал зарласан байгаа юм билээ. Дараагийн бичлэгээр уулзцгаая.